Fucking. Одоо манай гэрхэн бүгд юу л явах гээд. Яа, миний бие өвдөд байна. Манай гэр кемп хийх гээд. Яа, нэг л тийм нас зэрэг байх юм тий. Би уг нь бол аймар догдлоод л бараг энэ эдэг ирснээс нь хойш явна гэж ярьж байгаа байхгүй, амралтын өдөр өнөөдөр хагас сайн. Тэгээд гоё явна даа гэж догдлоод л яваадсан чи яг явахын өмнө өдөр нь өчигдөр миний гэдэс ингээд аймар эвгүрхээд аймар өвдөд, одоо ч гэсэн аймар өвдөд байна. Манай энэ надаа ингээд ус ширгээж өгсөн. Ширгэсэн ус юу лээ. За, юу ч гэсэн нэг тийм уучин энийг уугаа зүгээр болчихсон. Би өвдсөн байхад ер ийш тийш яваа аймар хэцүү лайтай байдаг те. Ялангуяа би өвдсөн байхад ингээд дуртай юмсаагаа явахаар яа. Бороо мороо. Өрөө одоо ороод эхэлж байгаа. Энэ хагас сайн бүтэн сайнаар бас бороотой байна гэсэн. Тэгэхдээ сая жоохон пөрхөөж байгаа. Тэгээд тэнгэр цэлмжлээ. Нэг аймар сүртэй бороо орохгүй юм шиг санагдсан. Угаасаа нэг аймар сүртэй бороо ороод бол хэрэггүй. Гэхдээ бүрхэг байвал надад гоё байдаг. Би бүрхэг өдрийн хүн байхгүй юу? Бүрхэг байвал аймар гоё. Сэтгэл санаа гоё байдаг. Гэхдээ бороо орчих юм бол бид нар майхан дотор байна. Тэгэхээр хэцүү байх байх. Энэ ийм ус уухаар яг яад юм бол ер нь дээр үеэс л ингэдэг байсан тийм. Би ми өвдөхөөр ингээд ингээ ус буцалгаж уудаг. Ус гал дээр ширгээж уудаг лүү. Тэгэл эм тангүй байсан үед бол хүмүүс есөн бүсэн аргаар л эм эдгээх гэж үздэг байсан байх те, би өөрсдөө уламжлалт аргаар л. Би өөр нь бол яг тийм химийн эм тарианд бол бас жоохон итгэдэггүй нь чааш юм бэ. Ер нь уламжлалт арга барилыг арай нэг илүү үзээд байдаг۔ Монгол хүний бие онцлог онцлог тааруулаад гаргаад ирсэн байдаг юм байдаг байлгүй дээ. Эрт дээр үеэс эргэцэн юм бол бүр тэгэл сайн л. Аймар эвгээр гээд аймар өвдөөд өчигдөр шөнө бүр заяа. Ингээд цөвдөж босоод бүр ингээл аймар өвдсөн заа. Тэгээ миний ер ингээд за ингэж хэлж болдог юм аа яа ч гэсэн хэлж миний бие ерөө өвддөг байхгүй юу. За бодит юм аа цагаан илэн мөчгүй. Тэгээд гэхдээ би нэг өвдөхөөр өвчин даадаггүй аймар өвддөг. Айгүй хэцүү өвддөг. Өвчин дааж чаддаггүй ер. Тийм байна. Эмлэн, эмлэн байгаа байдал яг л эмлэн. А би нар бас өвчин намдах юм уусан юм. Би гоё захиалсан юмнууд маань би нөгөө нэг сайтаас бага юмнууд захиалаад гоё өрөөд өгч болох гээд. Тэгээ зөндөө юм захиалсан. Тэгээ тэрнийхээ unboxing бичлэгийг бол хийж байгаа. Амьдралдаа анх удаа би тийм unboxing бичлэг хийж үзэж байгаа байхгүй юу. Тэгээд гоё санагдсан л даа. Гэхдээ нэг аймар сүртэй гоё бичлэг болоолоогүй. Тэгэхдээ яах вэ? За одоо жоох хөдөлсөн байна. Ингээд олуулаа юм унж явж штэ. Тэгээд тэгэхээр нэгнийх нь бие нь өвдчихөөд яваад, за нэгнийх нь ч зүгээр ингээд миний бие минь өвдчих юм бол нөгөө хамт байгаа хүмүүстэй яаж байгаа дараагалахгүй гээд нуух гээд байдаг талтай. Одоо ч би яг үнэндээ ингээд аймар миний бие өвдөд байна, өвдөд ингээд эгч мэгчтэй хүмүүст хэлээд баймааргүй л юм л та. Тийм болохоор одоо хичээе. Хичээнэ дээ. Надад шиг бодгоор чамайг шүтдэг шүү. Болоо шүү дээ. Үс яа гоё ирж. Камеран дээр онцгой харагддаг. Гоё. Би ямар ямар сав цагаан болчихсон юм бэ? Камеран дээр тийм наач одоо шингэчнэ. Миний хөргөгч надаас тав дүүлдээ. Тэгдэг шүү. Юу? Энэ тэн мэн хайчсан юм шиг тэн ч мэдгүй хөтлөө. Өөрөө л мэд шургуулан дотор байгаа шүү. Сонсноо сая. Яа. Яагаад заавал өнөөдөр гэж зүгээр л часаа гуйж. Малгай өмсчтэй юм үү? Хатмал цөлд явхад хар усамдтай, харанхуй шөнийн дунд өнчин зул гэрэлтэй. Жаргал ховор цагт жаргалын бага намттай, хэт элбэг жаргал дунд хэсэгхэн зовлон бас амттай. Оо, энэ камп бол аймар гоё болсон заяа. Яагаад гэхээр манайх шинэ майхан аваад тэгээд аймар гоё гэрэл мэрэл авсан. Өнөр гэрлэндээ зай авна сануулаарай надаа. Явъя да. Яа. Хамаг хүндээ надад өгчөөд. Хотлоо. Ер нь тийш. Чи тэр хөндлөө барих байсан өөрөө. Çok sıcak ya. İnanılmaz sıcak ya. Тийш явах гэж хэдэн цаг болох вэ? Бас болно. Эй. Утсаа авчихсан уу те? Авцаа. Яаж номоо авъя гэж бодохгүй байгаа юм даа гэсэн тий. Яаж тэгж боддог болох вэ? Өө тийш бол би сая авчир гэж бодчихсон шүү. Харин тий. Тэгээ утсаа авангуутаа бусдыг аваагүй байгаа байхгүй. Бодоод бодоод бодлон шийдэн да. Би утаснаас тэгэхээр Google-ээс ном олоод ирсэн. Арай компьютер. Чи яас гэсэн чи гайгүй болов. А гайгүй болоод шиг байна уу? Энэ би гайгүй. Юу аюултай бууж дуусгаад гарчихсан. А бүгдийг нь утас шүү дээ. Яагаад? Ямар дуу усантай бэ? Тийм биш. Нөгөө нэг танкинаар бичдэг мөн. Санасан байна та хоёр. Гунжин зам гэдэг. Яа, би аймар Red Bull уудаг гэсэн. Тэгтээ тэгээд муу штэ. За аймар нь чайш юм би бас. Зүгээр яг уу ер нь хаяад уучдаг гэсэн. Тэгтээ тэгээд би Red Bull ууж ер нь унтсан ч чадна штэ. Чи ямар хөөрхөн юм бэ? Ингээд. Аваарай. Ой, аваач. Үгүй. Аваач. Чи над чиг эгчтэй азтай юм аа. Өөрөө над чиг азтай юм. Чи над чиг эгчтэй азтай. Миний дүү болохыг хүсэж байгаа хүмүүс нэр үнэхээр зөндөө байгаа шүү. Тэр гişг. Би тэр ирчлээ. Тэгээд энэ майхныг нөгөө шинээр авсан байгаа юм байхгүй юу? Дотор аймар том барих гэж буян боллоо. Орой болохоор энэ гадуур нэг гоё гэрэл үлгэн тэр гэрлээ яацсан. Энэ гэрлээ гэж. Дууссан байж штэ. Ядарч гин үү? Аймар ядарч байна. Ядарч гин үү? Ядрахгүй. Аа? Тэнд чинь аймар гоё далай байгаа. Харуулна тий. Аа, биш. Бид тийш явж үзнэ. Тэнд чинь гоё газар байгаа. Бид энийг ирэхэд нөгөө нэг өвсөн дээр майхнацсан тий. Аа. Одоо За, юу авснаа харуулъя. Кофе авсан. Эм том фанта байна. Тэгээд тэжээс өмнөд байгаа тэрийг харуулна. Энэ болохоор торт актив яваа. Тэгээд торт актив ингээ ууж байхгүй юу? Ана бид тэр хоёулаа. Тэгээд энэ болохоор snack байна. Чипс, мөн Doritos нэгэн Lay's. Тэгээд энэ болохоор snack байна. Тэгээд энийг аль үжи задлаад идээ. Энд болохоор Туркийн. Талхнууд байна. Маш олон төрлийн талхнууд. Гэхдээ тус тусдаа нэртэй ч магадгүй би нэр мэдэхгүй байна. Баахан талх идэх одоо цаад көрдөө идэхгүй дээ. Иднэ. Хамгийн пислэдэг. Одоо нэр Биш юм. За одоо нэг юм ярих марихтайгаа байна. Moby Garden. За энэ манай юунд тэтгэгч байгаа. Аа. Талаа харагдаал. Тэгэхээр явыг хийсэн. Харин тийм ээ. Би бол орохгүй. Наран төлөв итгэхээс ээж юм. Маргааш өдөө та хүн болоо. Яа, деважин деважин. Энэ хүмүүс байхгүйсэн бол бүр тэгэж. Гэхдээ тэр хэсэг рүү хоёр хэдүүл явах одоо. Тэгээ. Ийм Үүшээнүүд өглөө энэ аймар гоё байдаг байхгүй юу тэр шиг явахаар. Яа, толгой бүр аймар өвдөжсэн зүгээр болчлоо. Манай дүүс энэ толгой барьж өгсөн хөөрхий. Тэгсэн чинь ингээд ийм аймар шиг болоо ичлээ. Бид хэд одоо явлаа. Сандлуудаа авцсан. Очиж сууна. Жоохон амьдрал ярина дүү нартай. Аа яа. Одоо юм. Ай яа яа. Йоо, элсэн дээр явах яагаад юм хэцүү юм бэ? Нөө нүдүүн гэдэг юм сонирхолж шүү дээ. Боломжтой. Бүгдийг шатааж та. Жоох нэг үлдээ чи шатахыг. Ийм том уул хад байв. Япма. Өө халтаасан юм байсан. Вэ. Ямар ч үстэй. За сэтгэл ямар вэ? Аймар Ядарч байна. Бүр хитээ хийж байгаа юм шиг. Яах вэ? Одоо суугаад гоё штэ. Ер нь дургүй л дээ. Гэхдээ яхаа авцсан ганц л хийж байгаа. Тамбаа. Өнөөдөр өөнөд аймар гоё явъя гэж бодсон чинь миний бие өвдөөд тэгээд унтаад толгой бүр аймар өвдөд яг задарч байгаа юм шиг. Тэгээд юм уугаад гайгүй болсон байна. Тэгээд ер нь жоохон бие өвдөргөөс онцгой хичнээн гадна нь ингээд болж байгаа юмнууд нь гоё яваад Тийм шиг бараг хэдэн удаа ирж байгаа даа. Энэ хоёр дахь удаа гарч. Бараг дөрөв дахь удаа явж. Бүрхэг өдөр явах юм бол бүр би бүрхэг өдөрт аймар дуртай байхгүй юу? Би бүр бүрхэг өдөр явах юм бол эсрэгээр аймар гоё юмнууд хиймээр санагдаад аймар гоё болчихдог. Манай дүү толгой барьж гисэн төс маань аймар болчихдог. Нөхөргөө тэр бүр юу ч хамаагүй хиймээр санагдаад байдаг۔ Хамаг эрч хүч ороод яа. Тэг бүрхэн өдөр би бас аймар хөөрхөн харагдаад тий. Одоо хамгийн анх өнөө би амьдралдаа далай харж үзээгүй байж байгаа хамгийн анх удаа энэ дээрээ ингээ харж байгаа шүү дээ. Тэгэд бараг энийг харсан байхаа анх удаа. Йоо, надад бүр аймар гоё байсан шүү дээ. Тэгэл бүр хараад ёо, ийм том юм нэж ингээд жижигхэн юм байж би одоо яасан ч юм бодож авдаг байсан юм тий. Тэгэж бодож модод. Аймар гоё байсан, ерөн гоё байсан. Бүр аймар гоё байсан надад. Аягүй гоё байсан. Үнэхээр гайхалтай. За, манайд нэг элэг үзүүлдэг гинэ. Нэ. Арай хаагачтай наадахаа элэгнийхээ нууцыг хэлэх гэж байна. За. Хаагаач. Аа, за. <gasps> Гоё гоё. Жинхэнэ мал. Янзтай. Манайд өөрөөс ингэж маршмеллоу ургааж болсон байгаа. Йоо, манайд чинь ингэж хуруугаа бас алгана шүү дээ. Манай та нар дахиад сална гэж бодож байна уу? Аха. Үгүй би Яа. Аймар ихтэй нэг. Нэг жилд нэг удаа. Аа, жилд нэг удаа юм те. Тэр өдөр нь өнөөдөр тийм үү? Аа яа. Ээжигээ санаад байна. Яа, яг ингэж далай дээр ирэхээр яг ингэдэг байхгүй юу? Тэгээ далай малай хараад ингэ чимээ сонсож суухаар ингээ аймар амьдрал боддог байхгүй юу? Тэг бүгдээрээ л анх удаа амьдарч үзэж байгаа шүү дээ. Ээж аав, ах эгч, дүү, би өөрөө гэл. Тийм болохоор сайн хайрлаж өгөөрэй. Ялангуяа ээж аавыгаа сайн хайрлаж өгөх хэрэгтэй шүү. Тэд нар ч гэсэн үзээгүй юм зөндөө байгаа шүү дээ. Ээж аав хоёр л ингээл анхаарал халамжтай байх хэрэгтэй. Ээж аав хоёр л ингэх хэрэгтэй гээл хүний толгойд угаасаа суучихсан байдаг байхгүй юу? Би яаж яах нөгөө айлын бага маа болохоор жоохон юм яг эрх л байсан л та. Тэгээд яг үнэндээ ээж аав хоёртой би өөрөө ч гэсэн аймар том байгаагүй болохоор ээж аав хоёртой сайн анхаарал халамж тавьж болж чадаагүй. Том болохоо хүлээгээл за том болоод тэгээ том болоод ингээд тэгээд дараа нь том болоод ч хийж чадахааргүй болдог үе байдаг шүү. Тийм болохоор сайн хайрлаж өгөөрэй. Бүгдээрээ анх удаа ингэж байгаа чинь нэг нэг зөндөд явах тийм. Жаргалаар л хүчиж явцгаая. Гэтэ үүрд ингээд бодоол яг ингээд аймар толгойд ингээд шингээгээд яваад байгаа угаас хэцүү л дээ. Гэтэ яг гоо санасан үедээ ээж аавынхаа гоё хөнжлөө нэмэрж өгөөл тэ. Гоё хоол хийж өгөөл ядраад ороод ирэхэд нь гоё санаа тавиад асуугаал ярилцаал. Одоо бид гэрлээ гаргаж ирж өлгөх гэж байна. За, банавэр. Ой. Нэр. Вау. Чи нэ тий. Тэгэхээр тэгэхээр. Вау. Амаа. За, нэг цаашаа яваарай. Энийг аваад байж. Ээж. Энэ тэр нөгөө талаас ээжийн талаас. Энийг болох юм уу чи? А за надад өмч. Вау. Pretty pretty. So cute харагдчих шин. Өө та энэ ёо нөгөө нэг юунуудаа харахгүй юу яач ба? Эдрийг харахгүй унчва. Ямар хүүг харагдیں۔ Ямар Манай эхний оролцогч. Дараагийн оролцогч. Sorry. Энэ бол хамгийн гоё юм. За нэгэд энэ топ кейк юм. Аялал суугаад бас ер нь идэхэд зориулттай байхгүй тэ давхар. 떡볶이가 эзэмсгэж байна. Мм. Улаавала. Энэ дахиад тийш тийч. Йоо, sorry, sorry, sorry. За, би халуун ногоо юм. Халуун ногоо юм сайн идэж чаддаггүй юм аа. Би нэг уншиж байсан бургертэй гэрэлсэн юм байж юм биш. Одоо бид нар чинь тэгээд хүний авгаа идэж байна гэсэн шин. За, будаг мудаггаа ярилцаад тэгээд ёо яг өмжих гэж. Яа, 0 өслөө юм шиг. За, тэгэхдээ манай Монгол хөдөл гайгүй. За, sorry. Би чи тий. Би чи тэгээ арчих юм шүү дээ. За. Чи тэгээ арчсан юм байж тавьчих юм уу? Тий. Яа, за баа. Яа, наа чиг ингээд гэрээс өөр 0-д орох гэхлээр ер нь тэг ямар ч 0-өөс амар тухгүй ялайтай санагддаг хүмүүст энэ тэрүүнгээр явхад хамгийн хэцүү асуудал нь 0-ын асуудал байдаг тийм. Яа. Би тэгээд бараг гэр лүүгээ харин хартлаа тэгээ шээс мэсээ тэвчээд явахыг бараг илүүд үзчих гээд байдаг шин. Бааж маамаар байвал. Гэхдээ муу л та энэ бид энийгээ болно болих л. Гэхдээ аймар хэцүү байдаг яа. Надад энд 0 жишээж мэх аймар хэцүү байна.